Тэгээд би ягаад ч бүр амар гацаад байна. Райс руу орж ирсэн чинь ийм амар гацаадахсан. Уул миний утас хизээ чи ийм амар гацж байгаагүй дээ. За ямар ч нэг ийм сонин юм болсон байгаа. Яа би цааш орохоос. Үгүй ямар ядгаатай байд вэ? Эдгээр энэ амар жижигхэн зогсож иж тоотдог устсан байгаа болохоор яа. Би ямар амар гацаад байгаа бэ? Мэдээч арена дээр үзнэ. За одоо снайпер, knife, jumper үзчихье да. За байж энэ би сүүлд нэг хийдээсээ нэг амар гайтай үзэж байхдаа асаацсан юм аа. Нэг 2 зүйтэй гайтай. Тэгээд бараагүй. RPG user байна. Тэр энэ гай бүр дургуур гэдэг юм бол би автошут таасаана. Ингээд биччихье гэж бодсон. RPG noob. Animationтэй болсон байна. Амар гоё харагдаж байна. Нөгөө нэг RPG noob нь хайчив та. Энэ тэгснэ jump аттай жоох шиг үе. Хайчив та ямар хэцүү гай вэ. За таваарансан. Үу үу. Ее дахиад нэг онцол уус нүхчих байсан штэ. За та энэ раунд дээр намайг асах юм бол би зүгээр л автошут хасаасаа. Йоо. Намайг бараг Батбаатар бат шиг авч юм да. А үг нь хүртэл бат. Хүү юу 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 энийг бэлсүүд, энийг бэлсүүд, энийг бэлсүүд. Одоо ингэж байгаад ядж хаад би амар гацж байна. Cheese, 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 brother. Cheese. Ямар don't cheese guy вэ? Яа, арай арай. Яа, ямар амар гацаад байна. Гэтэ миний компьютер энэс илүү гацаад гацаа тоглоод идэм гэж би Riot тоглоод байдаг л да. Эй, nice. Яа, одоо асна гэж байгаа юм. Амар гоё эргүүлж байна. Хүй. Сагтаад байдаг нэс ой. Яа. Мөн нүбэ яадаг хар. Энэ юм блок руу тэрээд байгаа юм бэ? Яа, хүний зовж авсан нэг 7 гал байхгүй бол гайчих юм. Яа, арай руу. Ямар гоё гай үзэх гэдэг нөө. Би баргийн серверийн хамгийн их сервертэй юм шүү. Хоёр автобус унтраахаа мартсан байна. Автошүтээ December болгоо. Юу RPG авсан бэ би ч одоо. Одоо RPG гараад буутахаас та. Пүү, ямар их damage тооссон, what the hell? Үй. Ази снайпер аваатхий. Энэ jump pad-ийг өмнө хөдөлгдөг байсан. Одоо бүр амар гоё хөдөлгдөг болсон байна. Үй, би ямар сая гоё auto shoot-тэй юм шиг шууд буудчих байгаа. What the hell, би яаж ингэж амар будаад байна? Йо, би унтраасан мэдтэй. What the hell? За, сая бол auto shoot-гүй буутсан шүү. Хардаа auto shoot-тэй унтраасан. Yeah. RPG бол угаасаа амар noob, яг дандаа noob-үүд үзээрөөс юм shotgun ч гэсэн. Би гэхдээ анх тоглож байхдаа shotgun-оор тоглодог байсан. Би анх gamer дук намайг энийг тоглох гэж тоглосуусч исэн байгаа. Тэгжээж би Riot тоглодог болсон. Тэгээд одоогор бол gamer дукаас амар бүр арай амар болсон. Эгөө би одоо энийг алах нь уу? Spammer voice. Одоо энийг ална гэж байх уу? Уй, ёо. За, энийг юу чи яваатах тийм үү? Би ямар spam чадахгүй ёо. Ай, ай, ай. Чи ямар auto shoot spam-даг аюу хөөе. Ямар шарттай spam-даг аюу. Ай, нуруу захнаа даа, ной. Гар захна. Оо, оо, short идээд байдаг нэс ой. Үй, би ямар дэлэр болсон юм. Райс хоёр тоглох гэсэн чинь бүр амар муу тоглолт өгсөн ба шүү дээ. Яа, spammer boys. Шүрш. Наатах. Оо. Жинхэнэ шүршдэг бот чи юу гэлээ? За, снайпер аваад, Uzi аваад, knife аваад одоо энийг авчих. Үй, би онс андгүй нас үй. Би бүр арай амар дэлгэр болсон уу? Аа, nice. Одоо энийг дийдбэсгээд байгаа юм чинь. Яа, үхсэн. What the heck? How? How to ask, bro? На. На, ямар сони юм бэ, bro? На, тэгээд ямар ч байсан дараагийн update-үүд дээр нэг update-уудаар нэг ийм юм гарах юм байсээ. Аа, ийм юм бас авч мавдсан юм байна те. А, би what the hell, би харах гэжсэн аавна гэж. Йоо, эхнээсээ ихэлсэн юм уу? Йоо. Болооч дээ. Боз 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 боз. Гэтэ миний 10 skin ticket байгаа дээ. Биш, 9 skin ticket. Shop руугаа ороод харъя. Yes. За, ийш ороод юу нахыг харъя л да. За, ийм арьс унжийн, Аврора гэдэг бас нэг арьс унжийн. Пүү, баахан mythic юмнууд. За, тэгвэл штэ. Тэгвэл энээс нь бас мэдээж баахан арьсаас унах нь бүр ойлгомжтой. За, тэгээд ямар ч байсан ер нь бас иймэрхүү update гарсан байна. А, нэр шинэ буу гарсан байсан шүү дээ. Би та нарт шинэ буу олсон зэвсэг мессеж зэвсэг. Шинэ буунаас энэ байна. Permafrost гэдэг буу. Тэгээд энэ дээр бас шинэ юм байхгүй. Энэ дээр болохоор mouse. Энэ дээр бас байхгүй. Энэ бас бас нэлээд дажгүй damage тэй буу да. Одоо арчи. Толгой зүүн буудах юм бас бүх сумаараа буудах юм бас 4 525 damage. За, тэгвэл 30 сумаараа зүгээр биесүүн буудах юм бол 322 damage. За, энэ бүү, энэ бас бүр сэжгийн чанга зөгтөг. Ингэж жагаад бүр байдгаараа хоолтосч жагаад, за, тэгээд ингэж зохих юм бол ингээд нисдэг. Харин зүгээр ингээд зохих юм бол энэ бүр 75-аар зөгтөг, бүр сэжхий хүчтэй. Одоо харчи. Энийг хоёр зөхиод заасна. Май май. За, одоо тэгээд ингэж удаан charge аж жагаад тэгээд ингэж зөх юм бол bye bye. Шууд bye bye болно. Май. Тэгээд ингэхдээ бас ялгаагүй 75 damage өгдөг юм билээ. Ядаж нэг 100 болсон бас те. Мая байна. Үү, энэ бас хоёр хүн дээр хамаард юм биш үү? Нис. Энэ бас нисдэггүй юм байна. Май. Энэ чадрахгүй юу? Тэгээд дахиад нэг нисгчээ дөө. А, нэр энийг чи бас ингээд дээш нисгэж болд юм билээ шүү дээ. Одоо ингэж жагаад май. Тэр арта ингээд хүн ингээд дээшээ үсрээд тэгж яхад нь ингээд яг ингээд зэрэг зохиож амжих юм бол бүр дээшээ яг ингээд бүр амар зүгт юм билээ. За, тэгээд ямар ч гэсэн энэ удаагийн имчилгээ дуустсан юм хүмүүстэй байсан. Одоо ингээд дуусгая. За, тэгээд яа. Тэгээд бичлэгээсээ гарахаас өмнө like болон sub аа дараад тэгээд гараарай. Яа. Тэгээд бичлэг дуусгаас өмнө би та нарт нэг secret юм харуулъя. Оо. Намайг Дэсэр гэдэг бас та нар заримуд нь мэдэхгүй л байх дөө. Би ямар би бүр хоёр дахь дэлгэрсэн. Энэ нэг вогоо явдаг байгаа. Энэ вогооны заваар ингээд явдаг байгаа. Эй, явж болохгүй шүү. Тэгээд ингээд явдаг байгаа. Тэгээд энд ингээд та нар саарах юм бол нэг бичиг байгаа даа. А, энэ Neko Wood хайр гэдэг бичиг байгаа. Тэгээд энд ийм вогоо явдаг, вогоон дээр нь зогсож болдгоо. Уус нь зогсдог, бас амар гоё байгаа. Тэгээд одоо ямар ч байсан яг үн жинхнээс дуусчин заяа. Тэгээд яа, like, sub. Тэгээд тий. Bye bye, guys.